За сайн мэдсэн үү? Өнөөдөр би та нартайгаа сэтгэлгээний талаар хоорондоо ярилцъя гэж бодоод ороод ирлээ. Тэгээд намайг танихгүй хүмүүстээ өөргөө танилцуулахад миний нэр Цэцгэ. Би Герман улсын Берлин хотод Life and Love Coach чиглэлээр ажиллаж амьдарч суралцдаг тийм нэгэн бүсгүй баамаа. За тэгэхээр сэтгэлгээ гэж юу тийм ээ? Сэтгэлгээ гэж юу нь яг юу юм бэ? Яагаад сэтгэлгээ гэдгийг ер нь хувь хүний хөгжил хэлсэн хүмүүс хамгийн ихээр яриад байдаг юм бэ гэдэг талаар би та нартайгаа ярилцъя л да. Та нарын мэдж байгаа сэтгэлгээ гэдэг нь тийм ээ? Хамгийн наацхийн одоо хуваарлалт, одоо хуваалт бол хайрцаглагдсан сэтгэлгээ, өсөлтийн сэтгэлгээ гэсэн хоёр янз байна. За тэгвэл хайрцаглагдсан сэтгэлгээ гэж юу юм бэ гэдэг талаар бүгдээрээ ярья. Ялангуяа яагаад манай цэд үеийнхэн 40-оос дээш насныхан тийм ээ байхгүй болсон үед аль эсвэл 40-оос дээш насныхан биднийг ойлгохгүй байгаа учраас гэдэг энэ яриаг хамгийн их яриад байгаа юм бэ. Энэ ярианы хамгийн гол учир нь 40-оос дээш насны бид нар өөрөөр хэлбэл яг энэ хайрцаглагдсан сэтгэлгээ гэдэгт маш их баригдчихсан хүмүүс агаатай. Тэгэхээр хайрцаглагдсан сэтгэлгээ гэж юу юм бэ гэхээр ямарваа нэгэн байдлаар тийм ээ би чадна, би мэднэ, та нар надаас сурах ёстой, би одоо тийм ээ жоох хүүхдүүдээс юу сурах вэ гэсэн ийм нэг хайрцаглагдсан сэтгэлгээстэй хүмүүсийг хэлээд байгаа. Тэр хүмүүс яадаг вэ гэхээр ямар нэгэн байдлаар одоо тийм ээ асуудал, бэрхшээл гараад ирлээ гэхэд ерөөсөө бусдад буруу гүйдэг. Яхад гэвэл надад буруу байхгүй. Энэ хин нэгний буруу. Би чинь одоо тэг тагтаа шиг цагаан амьтан шүү. Яхаараа энэ ингэчээд энэс л боллоо, тэрнээс л боллоо гэдэг юм нэгдүгээрт гарч ирдэг. Хоёрдугаарт яадаг вэ гэхээр тэд ямарваа нэгэн бэрхшээл аль эсвэл бүр одоо тийм ээ бүтэлгүйтэлтэй учраас ч яадаг. Яад гэвэл тэд маш том айцтай байдаг. Өө ишиг шиг ингэж яхаар одоо тийм эвтэйхэн шиг ингэж байж байгаа тэтгэртэй гарчих юм байна. Одоо миний насан дээр шинээр юм эхлэн гэж юу ийсэн юм бэ? Би ч одоо хөгшөрсөн, би ч одоо удахгүй гавьяаны хамралтанд гараад ингээд гэртээ сайхан тий үр ачнараа хараа суудаг нас минь эхэлсэн. Одоо миний үе өнгөрсөн, та нарын үе энийг хийх ёстой гэж шаарддаг тэр хүмүүс тийм ээ. За тэгвэл энэ хүмүүс хин нэгнээс би яна буруу юм хийчихв чи энэ талар надад нэг одоо фидбек өөрөөр хэлбэл одоо ямар нэгэн хариулт өгөөч би одоо ямар нэгэн зүйлийг өөр дээр өөрчлөх хэрэг байна уу гэдэг асуултыг хизээч асуудаггүй. Тэд яадаг вэ гэхээр энэ бол миний зөв. Энэ миний зөв учраас угаасаа л тийм ээ та нар намайг сонсох хэрэгтэй гэдэг байдлаар ханддаг хүмүүс байдаг. За тэгвэл энэ хайрцаглагдсан сэтгэлгээнээс арай дээр сэтгэлгээ нь өсөлтийн сэтгэлгээ гэж байна. Түл өсөлтийн сэтгэлгээтэй хүмүүс яадаг гэхээр ямарваа нэгэн зүйл болоход тийм ээ очиод асуудаг. Хүүе энийг чи яаж хийсэн юм бэ? Наа чи ямар гоё юм бэ? Ийм юм хийж сурахын тулд би юу хийж сурах вэ? Яад юм болоо? Гэт энэ сониучцсан гэдэг юм хамгийн ихээр илэрдэг байхгүй юу? Сониучцсан байхаас гадна тэдэнд хоёр дахь юм юу вэ гэхээр нээлттэй зан. Сониучцсан нээлттэй зан. Хичнээн сониуч байгаад ингээ харчаад тий очиж асуухаас айгаад ингээд үлдчих юм бол энэ бол нээлттэй биш хаалттай хүн байхгүй. Та нар нэг 40-оос одоо тий дээш насны маш их яргуур хүмүүсийг мэднэ. Тэр хүмүүс яадаг гэж миний ямарваа нэгэн өөртөө итгэлгүй байгааг, миний ямарваа нэгэн зүйлийг мэдхгүй байгааг хин нэг мэдчих вэ гэсэндээ тийм эго болох маскыг зүүж явдаг байхгүй. Тэрнээс тэд мундагтай биш, тэрнээс тэд чаддагтай биш. Тэд зүгээр л хин нэгнээс айсандаа тэр маскыг зүүдэг. Тэр маскны ард яадаг вэ гэхээр яг өөртөө үл хэтгэх байдал, яг үннийг хэлэхэд юу ч мэдхгүй тэр байдлууд дандаа нугтаад явдаг. За тэгвэл өсөлтийн сэтгэлгээ хайрцаглагдсан сэтгэлгээнээс тийм ээ ямарваа нэгэн байдлаар сониучсан нээлттэй зангараа ялгаатай байдаг юм бол энэс өөр ямар сэтгэлгээ байд юм бэ гэж таасуух байх тийм ээ. За сониуч сэтгэлгээ нээлттэй зан энэ өсөлтийн сэтгэлгээнд байгаа хүмүүс ямарваа нэгэн зүйлийг бол давн тулах чадвар сайн байдаг. Аан тэгтээ зарим үед тийм ээ яг бэрхшээл аль эсвэл тийм бүтлгүүдэл би болоод ирэх үед тэд яадаг вэ гэхээр зэрэг заримдаа үнэхээр буцаад хуйчин хайрцаглагдсан сэтгэлгээтэй рүү орох боломжтой байдаг. За тэгвэл энэ өсөлтийн сэтгэлгээтэй хүмүүс ямар сэтгэлгээр өөрийгөө хөгжүүлж ямарваа нэгэн бэрхшээл одоо тийм ээ бүтлгүүдлээс айхгүй давн тулах чадвар сурах вэ гэхээр туйлын сэтгэлгээ гэдэгт суралцах хэрэгтэй болж байгаа. Тэгвэл туйлын сэтгэлгээ гэж юу гэдэг талаар зөвмөр ярилцъя. Туйлын сэтгэлгээ гэдэг нь тийм ээ одоо туйлын сэтгэлгээний мэдээж үндэс нь одоо тэр өсөлтийн сэтгэлгээ өөрөөр хэлбэл хин нэгэн хүний тийм ээ бүтлгүүдл айдсын үед ялангуяа маш сониучаар маш нээлттэйгээр хандхаас гадна
өөрийн анхаарал төвлөрүүлэлтийг ашиглан, өөрийн анхаарал төвлөрөл буюу фокус гэдэг юм ашиглан хийж байгаа зүйлтэй. Аль эсвэл суралцаж байгаа зүйлтэй, тийм ээ? Flow гэж ярьдаг, тийм ээ? Бүр эсвэл анхаарал төвлөрлөө аваачснаар бүх юмнаас өөрийгөө тасалж чадаад тэгснээр яхав хийж байгаа зүйл, суралцаж байгаа зүйлээ хурцсах чадварыг төлөвлөн сэтгэлгээтэй хүмүүс л чаддаг байх. За тэгвэл энэ ямар хүмүүс юм байдлыг чаддаг гэж. За та нар бод Усэйн Болт гэд, тийм ээ? Маш мундаг тийм гүйлтийн хүн ба. За тэр гүйлтийн хүнээс таныг энэ амжилтанд хүргэсэн төлөвлөн сэтгэлгээ юу вэ гэдэг асуулт асуусан ба. Тэгэхээр тэр хүн юу гэсэн бэ гэхээр надад шантрах үе зөндөө байсан. Надад ядардаг үе зөндөө. Мэдээж тийм ээ? Энэ гүйлтийг гүйж явахдаа ядардаг биш, ядардаг. Яг энэ үед би юу гэж боддог вэ гэхээр энэ бол бэрхшээлийн үед бодож байгаа бодол шүү. Яадаг вэ гэхээр би бүх хүн намайг хараад миний хоёр талаар тойроо зогсоод надад халуун баяр хүргээд миний амжилтыг багтчихна гэдэг яг энэ шийдлийг, яг энэ зорилгыг харсандаа би хэрэгээр бие цэгцлээд яаж ч ядарч байсан. Хэрэгээр бие цэгцлээд хийж байгаа зүйлдээ хамаг анхаарлаа төвлөрүүлээд бүр хурднаар гүүхийг гүйснээрээ би амжилтанд хүрдгийг гэж хэлсэн ба. За тэгвэл яг энэ миний төрөний хэлсэн үг тийм ээ. Анхаарал төвлөрөл, яг энэ анхаарал төвлөрлийн хүчээр хийж байгаа зүйл, суралцаж байгаа зүйлийн хурдыг өсгөх чадварыг төлөвлөн сэтгэлгээ гэж нэрлэдэг байна. За жишээлбэл тийм ээ, тамирчид дээр хамгийн ажиглагддаг болохоор би энэ тамирчны тухай маш их яриад шүү. Жишээлбэл яг жинхэнэ уулын дугуйн тамирчин жишээлбэл тийм ээ, хамгийн их зам гараад ирэх үед одоо тийм ээ, уулын дугуйтай хамгийн их замаар гарна гэдэг бол хамгийн хэцүү шүү дээ, тийм ээ. Яг энэ үед яадаг вэ гэхээр ерөөсө эргэн тойрноо бүгдийг анхаарахаа болоод яг одоо яг энд хийж байгаа зүйлтэй би бүх анхаарлаа төвлөрүүлнэ. Төвлөрүүлэх төвлөрүүлэхдээ би өмнө хийдэг байснасаа хамаагүй их хурдаар хийнэ гэсэнтэй. Уулын өөд бол ерөөс хамаг хүчээрээ жийдэг баг. Антикэд өсөх сэтгэлгээтэй хүмүүс, төлөвлөн сэтгэлгээнд хүрч чадаагүй хүмүүс яг энэ бэрхшээлийн үед ярээд ёо энийг би яаж давна гэснээсээ болоод тэдний хурд саарч эхэлдэг баг. Тэгэхээр энэ өсөх сэтгэлгээ, төлөвлөн сэтгэлгээ хоёрын ялгаа зөвхөн энд байна. За одоо тэгвэл цөмөр нэг даалгавар хий. Бүгдээр хамтдаа энийг ярий заа. Бидний сэтгэлгээ ямар төвшөнд байна гэдгийг би та нартай нэг гурван асуултаар хамтдаа ярьчих. За хамгийн нэгдүгээр тийм ээ. Чи өөрөөсөө асуу. Бүр зүрхнээсээ асуу шүү заа. Би бэрхшээлийн үед, бүтлгүйтлийн үед миний сэтгэл санаа маш хүнд байгаа үед яг энэ байдлаар би хэрхэн одоо тийм ээ харилцдаг? Чи энэ асуултыг өөрөөс асуугаад үзээр. Хамгийн сүл чам тохиолдсон ацгүй явдлыг бодоод үз. Айлс сүл чиний сэтгэлийг түгшээсэн тийм нэг бүтлгүйтлийг бодоод үз. Яг энэ үед чиний одоо тийм ээ дотор орж ирсэн бодол юу байсан? Сэтгэлгээ юу байсан? Зарим хүмүүсийг хараад ахад тийм ээ ямарваа нэгэн бэрхшээлээс айснасаа болоод бүтлгүйтлээс айснаас болоод яг тэр бэрхшээлтэй учрахаас бол угаасаа ингэ цухтагаад ингэ дөлөөд явчихдаг. Зарим хүмүүс тийм хүмүүс одоо жишээлбэл өөрийн юу гэж хэлдэг вэ гэхээр тийм асуудал гараад ирэх үед асуудлаас ингээд чимээгүй гараа явчихаа зарим хүмүүс юу гэж тайлбарладаг гэхээр би ингээд нөгөөний хэрүүл урал дургуу маа би тэгэхэр хурдхан шиг холтчтин гэж ярьдаг. Тэгтэл хэрүүл урал дургуудаа биш яг үнэн бэрхшээлийг давах чадваргүй дээ гэж бас гардаг хүмүүс зөндөө байдаг. За нэг хэсэг нь те бэрхшээлийн үед ингээд бүр бэрхшээл тулгарнгууд шууд буугаад өгчдөг хүмүүс байдаг. Шууд буугаад өгчдөг. Тэрний яаж юу нэг хитэр зэрэг тэр төлөвлөн сэтгэлгээ гэдэг юм хөгч үг. За энийг дөнгөө бизнес эхэлж байгаа. Айл эсвэл ямарваа нэгэн байдлаар шин зүйл эхлээд уналтын үеийн сэтгэл готрол гэдэгт анх орж үзэж байгаа. Тим хүмүүс бас нэг өөр дээрээ тийм ээ тусгал болгоод аваад үзээрэй. Өөр лүгэ нэг дотгошоо алхаад рефлектив нь болоод үзээрэй тийм ээ. Рефлекс гэдэг юм хийгээд үзээрэй. Тэгэх юм бол бид өөрөө өөртөө энэ асуултанд хариулна. Аа тэгтэл хэрвээ бид төлөвлөн сэтгэл тийм ээ сэтгэлгээ гэдэг ямиг өөртөө хоногшуул чадсан байх юм бол бид яг энэ бэрхшээл асуудлын үед яах ёстой вэ гэхээр яг бүр шийдэлт нь улайрсан да аль эсвэл өөрийнхөө зорилгыг маш эртнээс олж хардаг учраас зорилготой улайрсан да болоод энэ бүхнийг тийм ээ хувь заяаны бэлэг гэж бодсон да талархалтайгаар хүлэн аваад талархалтайгаар гэдэгт маш гоё үг байгаа шүү дээ. Талархалтайгаар хүлэн аваад энэ даалгаврыг биелүүлэхин төлөө би бүх хүчээ зарцуулна гэж дайрч чадчихвэл чиний төлөвлөн сэтгэл хөдлөл сэтгэлгээ гэдэг нэлээд хөгдсөн байгаа юм шинж. Та нар бод тийм ээ эргэснэ гэдэг хүн ба. Гэрлийн одоо энэ гэрлийг бүтээсэн
10,000 удаа бүтлгүүцэл гэдэг юмтай учирсан. Хүн бүхэн тэгээ шоолоо тий эргэсэн чи 10,000 удаа бүтлгүүцсэн шүү дээ. А тэгэж 10,000 нэгд удаадаа чи энэ гэрэл гэдэг юм асаач чадлаа шүү дээ гэж хэлсэн. Тэгсэн чи өнөө хүн чинь би 10,000 удаа бүтлгүүтээгүй би 10,000 удаа тийм ээ оролдлого хийж буруу буруу замыг сонгож тийм ээ түнд хөрөх тийм туршлагыг цуглуулсан байхгүй та гэж хэлсэн. Хэрвээ бидэнд нэг биш, хоёр биш, гурван удаа ямиг оролдоод үзье гэдэг тэр бодол байх юм бол 10,000 болил л доо тийм ээ. Бодол байх юм бол бид нэр багт юм бууж өгөө байлцдаг. Тэгэхээр та нар яг тэрэн дээр бодоорой. Яг тэрэн дээр бодоод энэ бэрхшээл бүтлгүүдлийн үед би үнэхээр тийм ээ ямар нэгэн байдлаар босч чадахгүй байдалд ороод ах юм бол аль эсвэл түнд бүр орхоос айгаад нүур тулхаас ч айсан доолоо тэрнээс холдож сухтаад тийм ээ. Тийм өөрийнхөө ад жаргалаар амьдэрдэггүй хүмүүс байдаг шүү дээ. Өдөр болгон ямар ч азж жаргалгүй ирнэ ажилдаа явдаг. Яагад гэвэл энэ ажилд явснараа би өдрийнхөө хоолны мөнгийг олох ёстой. Би ч хариуцлагатай ээж хүн гэсэнд явдаг. Ан тэгтэл тэр хүмүүсийг бид нар энэ юм мундаг тийм ээ зарчимч хүн шүү гэдэг байдлаар хардаг. Миний нүд бол өөрөөр хардаг. Энэ хүн яагаад өөрийнхөө аз жаргалын төлөө тэмцэж чаддгүй өөрийнхөө аз жаргалыг хайхын төлөө явж чаддгүй ийм их бэрхшээл бүтлгүүдлээс айсан хүн юм бэ гэж би харна. За тэгвэл бүгдээрээ яг бодчих. Өнөөдрийн хувьд чиний хийж байгаа ажил чамд аз жаргал авчирч байна уу? Өнөөдрийн хувьд чиний одоо тийм амьдрч байгаа орчин чамд аз жаргалыг авчирч байна уу? Өнөөдрийн хувьд чи яагаад бэрхшээлтэй нүур тулхаас айгаад тийм ямарваа нэг алхам хийхээс айгаад? За тэгвэл нэгдүгээр асуулт тий бэрхшээл бүтлгүүдлийн үед чи түнтэй хэрхэн харилцдаг тухай асуулт байсан. За тэгвэл би хоёрдугаар асуултыг асууя. Хоёрдугаар асуулт бидэн дээр нэлийн хүн тусч магадгүй. Энэ юу вэ гэхээр чи бусдын шүүмжлэлд яаж ханддаг вэ? Бусдын шүүмжлэлд. За чи зүгээр л өнөөдөр хин нэгэн чиний хажуугаар гарахтай чамд нэг муухай үг хэлсэн гэж бод. Тэр муухай үг шүүмжлэл ямарваа нэг үндслэлтэй байсан байж болно, үндслэлгүй байсан байж болно. Чи тэрэнд яаж хариулсан бэ? Тийм ээ. Зарим хүн яадаг вэ гэхээр зэрэг энэ мөн ингэж намайг ингэж хэлэхдээ яад ингэсэн тэ яг уртаас нь түүнийг давхын тулд хиг ёк хэдл харилцаж эхэлдэг. Хиг ёк хэдл харилцдаг. Зарим нь болох дээр зэрэг бүр маш хүлцэнгүй хүмүүс байдаг тийм ээ. Одоо өөрөөр хэлбэл ямарваа нэг асуудал бэрхшээлээр зайлс гэдэг хүлцэнгүй хүмүүс яадаг вэ гэхээр бүр уучлалт гоход өө яна уучлаарай гэж уучлалт гуйгаад асуудлаас бүшгүй холдож явдаг. Чи аль төрлийн хүн байна? За тэгвэл зарим нэг хүн тэр шүмжилж байгаа хүнд заавал миний зүв байсан гэдгээ баттахын тулд өөрийн ямар нэгэн байдлаар тайлбарлаж эхэлдэг. Үгүй ингэсэн байхгүй юу да тэгсэн чи ингэсэн байхгүй юу ингэсэн чи тэгсэн байхгүй юу. За тэгвэл тийм ээ чи ямар хүн бэ? За тэгвэл чи одоо тийм ээ бидний Z генерацийн бидэнд хэлсэн одоо энэ 40-с дээш насныхан өхөж үргэцсэн цагт энэ дэлхий гоё болно. Аль эсвэл энэ 40-с дээш насныхан жоохон ч гэсэн юм сурсан болвол арай дээр бид амьдэрчих байсан гэсэн. Энэ шүмжлэг чи хэрхэн хүлээ авсан бэ гэдэг чи өөрөөсөө нэг бодоод үз. Хэрвээ бид туйлын сэтгэл гэдгийг өөртөө хөвшүүлж чадсан байх юм бол бид энийг яаж хүлээж авах гэж? Энэ залуу үеийнхний хилээд байгаа юм дотор үнний ор байх шиг байна. Нээрээ бид суралцахгүй байгаа юм болов. Нээрээ бид өнөөдөртөө хөл нийлүүлж алхаж чадахгүй байгаа юм болов. Нээрээ бид эднээ суралцах юуг орхигдуулж чадана гэсэн тий. Жохон ч гэсэн үннийг энэ дотор хайж чадах чадвартай байх ёстой. Энэ хүн үннийг бид хайж чадаад энэ үнний дагуу бид суралцах чадах юм бол бид өнөөдрийн мундаг одоо энэ тий шинэ үетэйгээ хөл нийлэн алхах хамгийн том гоё юм хийчих юм а. Бид нар шүмжлэлийн эсрэг ямарваа нэгэн тэрэн дээр давх гэж та нарыг бодвол бид нар хийдэг юм а хийцэн. Та нар зүгээр биднээ суралцаад явах их юм гэж бод. Та нар шиг тийм юм гоох бид нар тэгээ бүтээсэн шүү гэж тэдэнтэй хэрэлдэггүй. Зүгээр л нээрээ биднээс илүү ид юу ч чадаад байна. Тэрийг нь хамт суралцъя л да. Хүн насаараа суралцах ёстой. Насаараа суралцаж байж орчин үеийнхээ хөл нийлүүлж алхна. Тэрийг хийл да гэсэндээ бид шал ондоор сэтгэх ёстой байхгүй. Тэгтэл бид тэгдэггүй зөндөө тэгдэггүй тал бай. Чи зүгээр л өөр дээрээ бодчих. Хинч чамайг одоо ил би тэгжсэн, би ингэжсэн гэж хэлгийч хэлээгүй тийм ээ. Тэгэхэр чи зүгээр л өөр дээрээ бод. Нээрээ надад хамгийн сүлд хин ямар шүмжлэл хийсэн бэл? Би тэр шүмжлэлтэй яаж хандсан бэл? Яагаад би шүмжил ингээл надад ороод ирэнгүүт миний дотор өстө ингээл арцааж босоод идэм болоо? Би тэр шүмжлэлийг үнний хувь байна уу гэж нэг удаа бодож үзсэн үү? Үнний хувь байсан бол энийг сурья да гэж өөр дээрээ тусгаж бодож үзсэн үү?
энэ талаар нэг бодоод үзээрэй заа. За одоо тэгвэл 3 дахь асуултыг асууя. 3 дахь асуулт маань юу вэ гэхээр чи бусдын амжилтыг яаж хүлээж авдаг вэ? Бусдын амжилтыг хамгийн гоё машин унаад явж байгаа хүнийг хараад чиний амнаас юу гэж үг гарах бол царин хүмүүсийг ажиглаад байхад тийм ээ энэ шал худлаад өө энэ баян үнтэй сууц юм бах та аль эсвэл аа худлаа энэ зээл тэгвэл туйлын сэтгэлгээ нь хөгдсөн хүн яад гэж хэлэх вэ туйлын сэтгэлгээ нь хөгдсөн хүн тэр хүнд очиод вау ямар гоё машин унтсан юм бэ та ямар ажил хийвэл юуг сурвал би энэ машиныг авах чадвартай болох вэ та надад хэлээд өгөөч гэж нээлттэй асууж чадах хүнээс хэлдэг байхгүй өөрөөр хэлбэл асуудалд сониучаар хандж байна асуудалд нээлттэй хандж байна дээр нь очиод тийм ээ миний эго гэдэг юм а давж гараад очиод тэр хүнээс хүүе ийм гоё юм яаж авдг юм бэ надад заагаад өчгөлдө Би ч одоо юу хийгээд юм юм мэдхгүй яваад байсан бай. Алин надад нэ энийгээ заагаад өгч. Чи яаж мөнгө олоод байна? Чи яаж аз жаргалтай амьдраад байна? Ингэж асууж чаддаг хүн туйлын сэтгэлгээг хөгжүүлж чадж байгаа хүн юм ба. Тэгхийн оронд яадаг вэ бид? Дандаа бидний тийм ээ өнөө муухай мөнгөний атаач жүтөөч гэдэг сэтгэлгээ төрүүлж гарддаг. Тэрний үе ихэр заа да энэ ч ойлгохтой байгаагүй шүү дээ. Энэ хүүхд байхдаа нэг хачи ойлгохгүй юм биш. Тэгэл оо залдаад байцсан юм бат энэ оо юу ийж байцсан юм бол хизээч тэр хүний хөдөлмөрийг нин төрөнд тавьж бид нар боддгоо тэр хүний сурах юмыг олж харахыг хүсдэггүй хамгийн түрүүнд бид өө харахыг хүсдэг байхгүй за энэ бидний туйлын сэтгэлгээ үтгэл өсөх сэтгэлгээч би болоог байгаагийн шинж яг иймдээ бид нар өсөж дэвчихгүй байгаа өсөж дэвчихгүй байгаа учраас бид Хүү юун тэр туйлын сэтгэлгээ тийм ээ? Ерөөсөө энэ хайрцаглагдсан сэтгэлгээ гэдэгтэй үлдчихэд байгаа. За тэгвэл яг энэ гурван асуултын ядаж нэгэнд нь чи эргээр хариулж чадсан бол чиний сэтгэлгээ хайрцагнаас гараад өсөлтийн хэмжээнд очисон байна. За энэ гурван асуултанд гурууланд нь чи эргээр хариулж чадсан бол чиний сэтгэлгээ туйлын сэтгэлгээнд төрсэн байна. Чи өнөөдрийн нийгмийг авч яваа нэг тийм ээ тодорхой хэмжээний үүргээ гүйцэтгэж яваа хүмүүсийн нэг гэж үүргээ үнэлэх хэрэгтэй. Яагаад гэвэл чи эргэн тойрондоо эрг энергийг түгээдэг, эргэн тойрондоо тийм ээ одоо суралцах боловсрох зүйлийг бусдад түгээж чаддаг нэгэн бол чадсан байгаа гэсэн үг. Ингэж чадаагүй байгаа бол чи суралцах ёстой. Суралцаад л бай. Би болцсон, би хийдгээ хийцэн. Би юу яриад байгаа юм? Би чинь 2 жиг сургалт төгссөн. Одоо та нарын суралцах уу? Би одоо ёстой ингэж сайхан байжгаад яаж ижгаад нэг цомгтголд орчих гол тэтгэвртэй гарахаа хүлээе гэж бодож гол та андуурч. Амьдрал гэдэг чинь үргэлж суралцж байдаг. Амьдрал гэдэг чинь үргэлж бидний гоё юмд хөтлж байдаг. Тийм болохоор бүгдээрээ тэр юмний дандаа төлөө явах хэрэгтэй. Тэгчээж бид өнөөдөр нийгэмтэй зэрэгцэж маш гоё тийм одоо амьдралыг бүтээн шүү дээ. За тэгээ өнөөдрийн хичээл маань үүгээр дууслаа. Хэрвээ та нар тийм ямар нэгэн байдлаар миний хувийн мөнгө санхүүгийн сэтгэлгээгийг хөгжүүлэх тийм хувийн мөнгө санхүү хичээлд маань хамрагдахыг хүсэж бол 4 сарын 10-нд эхлэн пэйжийн cover зураг дээрс мэдээлэл аваад надтай холбогдорой. За тэгээ өнөөдрийнхөө хичээлийг үүгээр дуусгая. Дараагийн хичээл болтол баяртай.